Ламингийнэ 380 жилийн ойд зориулсан хонжур цуглах худалдаанд гарчээ. Игэлгүй сайхан хонгор нутгаас мөн төрөн гарсан шашин төрийн нэрд зүтгэлтэн их соён гэгэрүүлэгч Ламингийн лувсан данзан жанцны Төмөн Үлзий гисний түүхт 380 жилийн ой ирэх 7-р сард тохиож байна. Хот төмнөрөө энэ их ойгоо сайн сайхан бүтээн байгуулалттай өндөр өргөөчтэй хишиг буян дүүрэн төгснэр хийхийг чухалчилж байгаа гэхэд хэсдэхгүй үзье. Энэхүү их хүмүүнийхээ хишиг болгож залуу болон орон гэргүй 380 айлыг орон гэртэ болох зорилгоор өндөр хонжур бүхий суглаг ойг зохион байгуулах комиссаас хэвлэн гаргачаа. Тус суглааны хонжурт тухайлбал 2 өрөө байр, плюс 30 машин 3, 3 азар гадуу, 3 суур хон, Монгол гэрийн иж бүрэн тавилга 5, ширэн бүлэм 10, арслантай авдар 20, номсом 20, зүүн адстан шаргалжууд аршаан сэвлэлт амрах эрхийн бичиг, зүүн адстан цахилгаан бараатай болох зэргээр үндэсний уламжлалт соёл, зан үйлээд эдэлсэн, эдвгээ цагийн техникийн хөгжил дэвшлиг харуулсан томоохон хонживрууд багтжээ. Тодорхой тоогоор хэвлэгдэн гарсан тус суглаан нь 100,000 төгрөг бөгөөд суглааны бүрэн төлбөр 380 айлыг орон гэртэ болгох хүмүүнлэхийн үйлсэд зориулагдах болно. Суглааны борлуулалт Баян Хөнгөр аймгийн бүх сумдын багийн төвүүд дээр явагдаж байна. Хонжурт суглааны төхөрлийг 2019 оны 7-р сарын 21-ний 19 цагаас үндэсний малчин телевизээр шууд дамжуулан хүргэх болно. Таныг аз хиймэр үргэлж жимэх болтугай. Түүхэн хүмүүнийхээ эхоогоор Төмөн Олноро буян түгэй. Баяр наадам зохион байгуулах Ан комисс.